бие амархан сүрэг тарган сайхан өвлжиж байна уу? Монголын радиогийн малчин нэвтрүүлэг пүрэв гарагийн дугаараа нээж байна. Манай орны нийт нутгийн 60 гаруй хувь нь зудын байдалтай болчихлоо. Зуд гэдэг нь ихэнх нутагт цасан хучлахтай болчихлоо гэсэн үг шүү дээ. Цасгүй бараанаараан өвлийн улирлыг гэтэлж байгаа нутаг ус ялангуяа говь тал руугаа олон бий. Гагцгүй зуншлаг тааруу зарим газар ханш нээгээгүй байна гэдгээс л хамаарч зудын тухай ярьцгааж байна. Энэ тухайч бид урд өмнөх нэвтрүүлгүүдээр цөөнгүй л удаа ярьж байна. Манай малчин нэвтрүүлгийн сэтгүүлч Ган Толго баруун аймагуудад ажиллаад ирсэн. Энэ үеэрэн Өвөрхангай аймгийн өвөлжилтийн төлөв байдлын тухай сурвалжлагын мэдээллийг удаадраа явуулж байна. Одоо та бүхнийг Өвөрхангай аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Цэдэн Балжиртай уулзуулъя. Өвөрхангай аймаг 2020 онд хавртаа улс нийт тутгаар эртүү цаг тавьж онцгтуу сайхан ороод зуншлаг бол ороотж ялангуяа одоо говийн 8 сард бол хотод олон амартай бороо ороохоо. За тийм байдлаас бас нэлээд хүндрэлтэй дурсан амарчсан. Хангаан сумдууд бол ирдсэнгүй бас бороо орохтой. 22 нь бол бас зуншлаг тааруу байсан учраас хангаан бороо орсон ч гэсэн шөнийн температур нэлээд хүйтэй учраас ургамлын нэлээд нөлөөсөн. Гаагийн ургац бол нэг 10 орчим хувьд л одоо оролцоотой боломжтой ийм байсан. Тийм учраас евро хувьд нь бол одоо даацуул хэтэрсэн ийм судалгаа хийсэн. Тэгээд өдөр нийт 10 сум говийн одоо ялангуяа богд баруун уулаа 30-аас төрөг сант баян гол баян тусам урд гэсэн хөдөл нэлээ одоо эрсдэлтэй юм шиг болсон. Тэр үеийн мэдлэгчэн байгуулалтыг одоо 8 сар сум шийдэж гисээ. Тэгээд малчтынхаа төвшинд аймаг сумын илүү нөөцийг хөдөлгөх зам мотор үйл ажиллагаа одоо бас явах шаардлага үүссэн. Учираас сумдуудыг тухайн сум аймагт аймгийн удирдлагууд гэрээ хэлцээ хийх, сум хоорондоо гэрээ хэлцээ хийх байдлаар одоо сохой байгуулалтыг хэрэгжүүлсэн. За одоо бол аймгийн хэмжээгээр өвлжлэл тийм байдал бол дунд төвшөнд байна. Одоо яг хангай нэг 8 сум цастай байж, цуцаа нь бол 5-10 см. Цуцаа гоожилгонд бол хороос 25 цуцаа юмсны мэдээлэлтэй. За тал хээрийн сумдуудаар бол эцэнгүй 1-4 см цастай. За говийн 3 сум, баруун байлаад багт 30 сум уртл төрийн баруун тал уртл хэсгэр бол засгүй бараа өвлжж байна. Аймгийн хэмжээ энэ жил бол оныч нэг 4,589,000 мал тооллуулсан. Зор доноос нэг 560,000 мал малын тоо тооллоо 5 дөрөл дөр өссөн. За 17,829 мал чих байгаа. За одоогийн байдлаар 14 аймгийн 80 суманд 802 553,000 мал хотор одоо очиж байшаад өвлжж байна. За отор нүүлж байгаа цаг хэрцэнгүй бас тайван амглан бай. За Сэлэнг Булган аймаг руу уутарсан сумд нүлээ бас тасархуу байгаа байдалтай байна. За дунд говийн хойдчлэн нүлээ сумдууд бас дэрэн адацэг Эрдэнэ далай цагаан дэлгэр гээл ингээд сумдууд бас нүлээ дотор байна. За Хүйтэнгүй байна зүүн талаар бол. За аймагтээ юм чи ойрын одоо хэдэн ус дулаанд байна нийт үтээ. Нэмэх градус хүртэл орчлоос ийм байдалтай байна. За нийт аймгийнхаа төвшөнд гутуулн тэжээгүй нэмэлт тэжээлт бол нийт мал одоо ус орсон. Сумын илүү нөөц малчтын төвшөнд бэлтгэсэн нэг ус 25,000 тонн ус. За түүнээс нь 13,000 нь бол зах зээлээс хөдлөж авсан байна. 20,000 маань бас нэг гар тэжээл, дарш хүчир шүүлтгэсэн. За тэрийг бол нэмэлт байдлаар хэрэглээд эхэлсэн. Одоо улмуудсууд амтлаа гараад эхэлсэн. Ийм байдалтай байна. За манай аймгийн хойд бол бас нэлээд орчин өрхийн тоо олон. За нэг нийт төрхийн 90% нь бол 500-аас
малтай өрхөд дийлэх юм байдаг ч бас. За энэ жил бол хадсан одоо бас төлийн дундсаар гараа явж байгаа. Бид нар одоо нөгөө сумын нөхцөдийг харахад аймгийн аюулгүй нөхцөсөө тижээл 130 тонн тижээлийг өнгөлтөө өнөр хасамал тижээл, за оргуулжин тижээл, дан будаан шисэн тижээл, олон ойлгох витамин 7 цэд нийт одоо ингээд 5 төрлийн тижээлийг өнгөлтөө өнөр болохоор сумдуудын цахиалганд өөрөх хэмжээнд бас хамгаалалт эхэлж байна. Төрийн мөчтөө төлөөлөлшний дэмжлэг үзүүлж, санхүүгийн дэмжлэг үзүүлэх шийдвэр гаргасан одоо болчтой хандаас одоо хэмжээний дэмжлэг үзүүлэхээр 11 сумд одоо гадны аймагт тодорч байгаа 11 сумд хамгийн одоо оройс тийш өчөрөх тулж байгаа сумдууд одоо нэг 15-аас 4 сетөргийг сумынхан таман газар дээр дотроо үйлчилж байгаа таман газрын нийгмийн эрүүл мэндийн төрийн үйлчилгээ болгож таман газарт нь бас хийж олгож чад. Нийт аймгийн хэмжээ 17 сетөрг шилжүүлсэн. Ийм арга хэмжээнүүд хэрэгжүүлээд ажиллаж байна. Өвөрхангай аймгийн малчдын нэлээ хэдэн хувь нь оторт явцгаасан. За зарим малчд бол өөрийн аймагтаа оторлож байна. Тухайлх юм бол отрын нутаг ойргүй учраас Дунд Говь, Дорн Говь, Сөхбаатар, Хинтээ зэрэг зүүн чигийн аймагуудад отороор үйлчэж байгаа. Оторлно гэдэг бас амаргүй байгаа гэдгийг газрын дарга ийхүү хэлж байна. Өөрийн аймаг дотор 500-аа дөрөх дотор оторттой үйлчэж байна. Нутгийн төвөд Дунд Говь дотор болдог байна. Дунд Говьос цааш гарсан уу? Дунд Говь байна, Хинтээ, Дорн Сөхбаатар, Гомсомбор. Гомсомбор Баянгараар ангай Сэлэнг цаагийн өмнө гоо одоо малчд гэдэг юм уу тэр орионы газар нутгийн эзэмшиж байгаа хүмүүс одоо хэрэг хандаж байгаа бол одоо малчд байна. За ер нь бол бас энэ бичгийн даас урмлын нүмерийн байдлаар ороход бас тухайн газар нутгийн байлаа шилтгаал бас одоо даац хэтэрсэн хаас агуул тийм байдлаар байна. Энэ үеийн малыг өөрөө зохицуулах түүх дэндээ бас үхээр одоо тийм бот арай нэг мал хувийн боломжийн төвшөнд байдаг нутгийн нүдлийг боломжтой чадвартай бүл хүчтэй тэргсэн л одоо ялцсан гэсэн хүчтэй явсан гэсэн. Тэгэхээр тухайн нутгата тухайн одоо таньдаг малчтайгаа гараад чүлж аваржаа гэдэг хэрэгэлцээж бууж байгаа нэгс үү. За тэгээд хөмжиний бас дөрөөрж жаарчаа хэлбэрж байгаа сумдууд байна. За зарим сумдууд дээр бол бас тухайн сум нь тэр газар төлөлийн нэмсүүд ялангуяа Төв аймгийн Зэлэнгийн сумууд бол газар төлөлийн нэмсүүд учраас тэнд бол мал тухайн хэмжээнд зарлагд мал хаврын тариалтаас хэсүүлээд урах цуралтын хөндлөлүүд байдаг бас тухайн хадлын нэмсүүд байдаг учраас тухайн сум нэгдээ урлаараа жирэм гаргацсан тухайн малаас хэлбэр хаамж авах шийдвэрүүд нь үгүй мартлуулсан юм асуудал байгаа. Тэгэхээр энэ хариуцлагатай бас үйлчлэх талаасаа бол тэр зөвхөн хооронд сум хооронд гэрээ хэлцээж юм шиг тухай хэлбэр хаамж сөгөж одоо үлч шаарлал үүсч байгаа. Тэр ихсэн үлчтэй ойл болоод гэж. Нөгөө талаар нь бол бас тухайн малын тоолгаалт сум орны нутгатаа заавал орох хуулийн зөвшөөрлтэй. Тэгээд яг зарим тэр хотгоны малчтай тийм 3 хүн төлөв байх. Зарим нь одоо 3 төлбөр хаамж зөвх асуудал. Хоорон нутгатаа болоод тухайн сумд нь тийм хөндлөлт ус бай. Яг тэрийг ойлгох зөвшөөрлж одоо ойлгоц шинэж ажиллаж одоо өнцгт оруулах талаараа өнөөдөр чангууд босоод амьдралтай ажиллах газар гэдэг сумуудын хоорондын хамтлаг талаар аврагд дотор орох учраас тухайн орчны хариуцлага гэж байна. Тухайн төв үзүүлэлтийн байгаль дэлхийн занд ажлыг дагаж орох мөн нормын ярьцааны одоо асуудал байна. Иргэ хахта үлдсэн орж явууцаага гүлээлэг зөвөөд одоо энэ зэрэг хөдөлгөлт орсон аргагүй байвал тэнд нь орос хоёр сум орондоо яагаад гэрээгээ дүгнээд ингээд одоо гарах асуудлуудад юм. Гэрээлцээтэй тусгаар ажиллаж байгаа. Хоёрхан хоногийн дараа хаврын уур орно. Тиймээс хаврын уураан дагаад цаг наашилж хүм малын зоо тэнийн байлгүйтэй. Монголын радиогийн малчин нэвтрүүлэг Өвөрхангай аймгаас үлдсэн шин дугаараа явууллаа. Нэвтрүүлэг бэлтгэсэн сэтгүүлч Ган Тулаг, редактор Зохтөрдөн, найруулагч Баян Цэцэг.